Ямар яа. ポチェカイ онины кохо хэмжээ такаке кохомчээ. Иддэг бичлэг эргэж ирлээ. Сайн байцгаана уу, Ice Dogs Ruby байна. Сайн байцгаана уу, Ice Dogs Саки байна. За, өнөөдрийн иддэг бичлэгээр Бадмаа найзын бэлэг. Манай спонсор, Японы спонсор, дистрибьютор. Japan Snack Part 2. За, хоёулаа шууд л идэж эхлэе. Олон долоон юм яриад явах тий. Олон долоон юм ярих уу, ойрд яриагүй. Жог идэхийн сөн бид хоёрыг юм идүүлээч. Тийм, бид хоёрыг гоё юм идүүлэх спонсор байна уу? Бадмаагаас өөр спонсор ал. За, ямар ч гэсэн Бадмаа гэж ер нь хэн хүмүүс мэдэхгүй байгаа шүү дээ. Тэгээ танилцуулъя. За. Бидний энэ бичлэгийн спонсор Бадмаа найз болохоор ийм охин байна. Тэгээд Японд байдаг манай найз бүжиглэдэг. Тийм, анх бүжиглж бид хоёр танилцаад, тэгээ дараа нь Руби танилцаад, ингээ гоё юм юмнуудаа ингээ бичлэгэн дээрээ идээрээ гэж бид хоёрын бичлэгийг бас гоё байнга тогтмол үзэж биднийг байнга дэмждэг манай сайн найз маань байгаа. Тэгээ Бадмаадаа баярлалаа. Баярлалаа. Бадмаа найзын бэлэг, Бадмаа найз ийм юм явуулсан гэсэн чинь Бадмаа найз нь хөөрхөн халамжтай юм а гэсэн мэсэн шүү дээ. Тэг халамжтай хөөрхөн юм явуулаад. Энэ удаад гоё юм амттай юм болсон гэж тий. Өмнөх дээр жоохон аймар байсан. Одоо гоё юмнууд явуул гоё л харагдчих байна. Тийм байна. Аймар усаа хоёлаа бүр байнга уух юм тий. Тийм ээ. Аймар чихэрлэг юмнууд байна. За, нүдээ аньж байгаа сонгох уу эсвэл хайчлууд авч за. Нүдээ аньж сонгох уу за. Энийг сонгоё. За, нүдээ анихгүй байна. За, сэш эхлээ сонго. За, юу ячээд хоёлаа Пикселийн тужаагаар сонгуулчих уу? За, тэгээ Пикселийн тужээ сонгоод өгч. Тэр бараг. Энийг үү? За. За. За, тужийн сонголт хэр юм бэ? Пикселийн тужийн сонголт хэр юм бэ харцгаая. За, ийм нэг энэ хоёр ширхэг юм юм байна. Улаан хоёр. Одоо энэ хараач, энэ цэнхэр, энэ улаан гэдэг ийм хоёр юм байгаа. Тэгэл зэрэг онгойлгоо зэрэг үнэрлүүлээ. Энэ юу юм бэ бол гоймон юм уу хайш? Гоё. Гоймон. Дэвтээх юм уу энийг? За, дэвтээ та одоо. За, ямар ч ийм гоймон байна. Хөөе, аймар гоё өндөртэй. Ийм жижигхэн гоймон. За, энэ бүр ганц би бол ганц сорох юм. За, энэ халуус тэгээд хоёулаа дэвтээч. За, тэгье. Өөр юм яаж байгаа. За, пикселийн тужиг битээр тэнийг дэвтээж өгнө, баярлалаа. Энэ зүгээр энэ юу гэдэг юм уу? За, энийг идчихэ. Алиг. Энийг идчихье. За, ийм ийм мэдэхгүй. Аа. За, харуулъя. Дотроо гүзээлзгэнтэй шоколад байна. Үйлдвэрлэгдсэн он сар огноо нь 2025 оны 11 сарын 15-нд гинэ. Вау, ирээдүйд амьдарч байгаа. Хугацаанд дууссан байх үү? Энэ за аль дээр явуулсан. Шоколад л байна. Энэ чинь дөрвөн ширхэг. Нэг том савтай. Тэгээ дотор гурван ширхэг байд юм. Бадмаа. Бадмаа юм. За. За. А галаар нь хазаа хэл. Гүзээлзгэнтэй. Гартаа чинь гүзээлзгэнэ тий. Тийм ээ. Эсвэл дотроо байсараа гацсан байх. Жоохон гашуун шоколад байна. Шоколад нь. Сүүтэй шоколад биш. Аймар наалтад нь. Оноо өгөх юм ойлаа энд. Өгөөл явъя те. За, өгөө. Би шоколадн дотор ийм гүзээлзгэн байхад аймар дургүй. Яагаад ингэж өгөөд идэм бүү мэд. 15 оноо өглөө. Би гүзээлзгэнтэй шоколаданд дуртай заяа. Гэхдээ шоколад маш бага байхаар. Яг юм хайлтсан шоколад ингээд дүүрч идэхээр гоё юм билээ. Энэ би юм хатуу шоколаданд дургүй болохоор 10-аас 4. За, баярлалаа Бадмаа. За. Энийг нь идчихээ дараа. Цагаан шоколадтай гүзээ. Хоёрыг явуул. Яг идэж шүү. Бас гурав. Тийм ээ. За, энэ бол цагаан шоколадтай. Cheers. За. Оо. Мм. Би цагаан шоколаданд аймар дуртай заяа. Би цагаан шоколаданд дуртай. Тийм үү? Тийм. Тэгээд дотор нь гүзээлзгэн байгаа болохоор дургүй болчихлоо. Тэгээ цагаан шоколад нь илүү гоё юм надад бол. Надад яг үүнд ямар ч ялгаа алга. Би ямар ч нэх ялгаа алга. Би юу юм бэ наки? Идэхэд юм тухтай юм дуртай юм байна. Энэ нөгөө шүдэнд ингээ наалдаад байгаа болохоор шууд ингээ ононоосоо ингээ буучаад байгаа байхгүй юу? Цагаан шоколад дээр нь 10-аас 5.1. Жоох илүү юм. Тийм. 10-аас 4-ийн адилхан. За, ийм дараагийн зүйл байна. Ийм cookie юм уу? Энэ юу ах шиг байна? Ийм cookie гадна талаараа бас шоколад бүрдсэн cookie байна. А, битүү юм уу? Тийм ээ. Нүхтэй биш юм уу? Нүхтэй биш юм. Хоёр шиг байна. Хоёул нэг нь идчихье. За. За, энэ хэр байх вэ? За, хоёул ингэж ингэж байгаад хуваая. Хувь заяагаа үзье. Ингэ. Амаараа юу? Ойрхон юм би чи. Энэ шүрштэй дэвтлээ ор. Өө яг дүүх юмтэй. Ямар юм дүүх юм? За, юу хувь заяа. Хувь. Хоёул голын үзлээ. Энэ гоё, энэ бол ёстой гоё юм. Энэ хатуу печень шиг харагдаж байгаа боловч бүр маш зөөлхөн юм кекс мекс. No, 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 no. Хатуу печень кекс хоёрын голын юу вэ те мэдрэмж. Тэгээд би түрүүн хатж байхдаа ингэж бодсон. Дотроо юутай идэв штэ. Жэм энтертэй, тийм печень мэдэртэй тэрэн шиг юм байх даа гэсэн чи юу ч үгүй. Тийм ээ. Тэр нь гоё юм, аймаар гоё юм. За, үүнээс хойш пиксел байхгүй гэнэ. За, болчих. Гуйх юм уу? Пикселээс хуваа яриа биччихэ те. Акиру би хосоороо гэдэг шиг өөрийгөө хосоороо илээ. Huawei Nova 13 утасны селфи камер. За. Аа, shit. Йоо, аймаар гоё юм би. Оо, аймаар ээ. За, кейстэйгээ утас. Тайгаа. So beautiful. За, энэ Huawei Nova 13 гэдэг утас. гэдэг утас за юу. Vlog хийдэг хүмүүс илүү тохиромжтой. Зураг үзтээ. Наа чи юу зураг? Одоо энэ дээрээ янзлна үстэй. За. За, чи арай гайгүй юм уу? Тийм, инээдсэн гайгүй. Одоо ингэ. За. За, одоо ингэ хэрэлдэхгүй юу? Хэрэлдэхгүй шүү дээ. За, наад Хоёулаа тийш бас хэрэлддэггүй л дээ угаасаа. За. Энэ утсан дээр өмнө нь Huawei дээр за юу ийм Android-ийн аппликейшнууд татагддаг байсан байхгүй юу? Ийм Mongolia энэ. Тийм. Тэгээ одоо бол Android-ийн үйлдлийн систем шиг Google-ийн бүх аппликейшнууд татагдахаар болсон. Хаанаас яаж авах гэнэ? Unitel-ийн салбараас чи шууд очиод авч болно за юу. Эсвэл Toki аппликейшн байдаг шүү дээ. Тэндээс зээлийн эрхээ шалгуулад шууд өөртөө хөрвүүлээд авч болно. Зээлэр үү? Тийм, шууд аппликейшнээсээ. Тэгээд энэ утас нь болохоор Nova 13, 13i, 13 Pro гээд гурван төрөл байгаа. Энэ болохоор 13, энгийн 13. Энгийн 13 мөртлөө камер амар байгаас тий. 13 Pro нь бүр урд талдаа хоёр ийм селфи камертай. Аа. Амар. Гэр үгийн хосоороо гэдэг шиг үү? Тийм. Би ер нь бодоод байсан чинь би шоколад нэг дуртай төрлийн хүн биш юм байна. Печень бол аймаар гоё лаа. Ийм сахар багатай идэхэд тухтай ер нь тэгэхэж идмээр. Даанч гадраа жоохон шоколадтай болцсон чинь 10-аас 8 болгочлоо. За. Надад бол 10-аас 9. За, 1 2 3 я. За. Гомь маань ирсэн. Манай гомон дэвтэж өгсөн пикселийн үрлээдээ баярлалаа. Сара. Яг би залгижаад Яг ингэж тавьснаа. Сара. Нэ солио. Би шилэн үзье. Яа, за байж. Яг нэг хамарны юу руу нэг гоймон орчлоо. Мм. За, энэ өстө супер гоё нэ. Йой. Надад бол энэ гоё наа. Энэ юм өтгөн шөлтэй юм бэ. Энэ надад бол энэ гоё. Би нэг амтыг мартаад байна яг ингээд Сороод байгаа. Сороо. Ханы махтай юм уу? Ханы махны шөлтэй болов. Тийм л юм шиг. Бөөн гахаахаа бодсон. Дахиад мах биш. Эндээ бас гахаатай. Тэр дээр гахаатай. Энэ ямар гоё юм бэ? Энэ амттай биш үү шүү дээ. Хоёулаа угаасаа ийм те нөгөө sweet юм дуртай хүмүүс биш. Ийм Ийм тэ хэр ингэ угаасаа ийм тэнэгтэй. Яг тэгж хэлж ийн гэж бодсон чи. Сороод гэж хэлэх юм байна би. Би тэг яах юм? Мэдэхгүй. Сороод гэх юм. За, 1 2 3 яа. Сороо. Энэ төрөл чинь би 10-аас 10-ыг өгнө. Би ч гэсэн 10-аас 10 өглөө. Хоёуланд нь 10-аас 10. Энэ улаан миний эзэн нь болохоор арай өтгөн юм байна. Арай юм амтлагчтай байх шиг байна. Энэ нь болохоор нэг юм амтлагчгүй юм усан шөл гэх юм уу те? Аа. Тийм шөл байна. Энэ хөөрхөн Пикачу шиг нэг юм хөөрхөн юм байна. Аа, хөөрхөн юм. Ямар хөөрхөн юм бэ? <gasps> Энийг чи идэх юм уу? Идэхгүй зүгээр өндөлж. Ямар хөөрхөн юм бэ? Яг зурган дээр байдаг шүү байгаа шиг юм шүү. Хөө наа шиг салгаж салгаж иддэг юм байна. Яг ийм үе үеэр нь салгаж салгаж иддэг юм. Чи үнэрлэдээ. Аймар шоколад үнэртэж. За салгая тэгвэл. Салгадаггүй мэн гэж салгах гээд зүгээс байна. Харъя. Хуглаа ичлээ. Толгойн тастай ичлээ. Таргаж. Йоо энэ салаад идэх үү? Гэхдээ яг гоё нөгөө салахгүй байгаа зү. За уучлаарай. Зөө идчихэ шууд. За. Угаасаа маяг заяглаад худлаа мэн. За би нэг идлээ. За би энэ жижигэн идлээ. Мм. Энийг бүр асар ойртуулж харах юм бол дотроо нэг жижигхэн жижигхэн юм бөмбөлгөн нэг ч юу гэдэг билээ нэг юм хөөсөн юм биз дээ. Тийм юм тийм ээ. Үу за айгүй нялуун шоколад байна. Энээс яг юм няв нялуун юм идмээр санагдаад идэх юм бол байгаа юм. Энэ гэхдээ бүр яг юм юуны хэмжээ нь аймар их байх шиг үн те. Сахар хэмжээ юу? Сахар одоо юуны хэмжээ. Хар шоколадны гашуун байдаг штэ. Тийм биш яг юм чив чихэртэй. Тийм ээ. Тийм гэхдээ хөөрхөн юм байна хардаа ийм олон аймар алдартай юм шиг шүү дээ. Ийм олон төрлүүд байдаг. Тэрнийг нь саяны бид хоёрын энэ шиг ийм хөөрхөн хөөрхөн салгаад иддэг юм байна шүү дээ. Яг ийм үе үеэр нь. Мөнгөнд хэмнэлттэй тоглож байгаа юм шиг. Одоо энийг мангар олон хүн идэх юм. Тийм ээ. Тэр жоох хөгшин гусч л та шууд. За энд хэд хоног вэ? 10-аас 4. Амтанд нь өгч байгаа тий. Тий. За би бас гадна талд нь болохоор 10-аас 10 байна бүр. 11 ч юм уу. Би 10-аас 5-ыг өчтөө дундаж. Энийг сонлоо. Одоо нэг чихэртэй мэдсэн чинь нэг юм давстай мэдээ. Энэ гоймон байна заяо. Хатаасан гоймон үүрцэн шууд иддэг гоймон байна. Угаасаа харваас. Чи жоохондоо ингэж гоймон иддэг байсан үү? Би роллтон тэгж иддэг байсан. Хазаад аймар гоё шүү. А тэр роллтон аймар тэгж иддэг байсан юм дээ нэрээ. Гэнэт саначихлаа. Энэ нөгөө нэг Монголын хойлоо нөгөө чипсэн дээр микс гэж чипс хийсэн дээ. Тийм. Тэрний жижиг хувилбар шиг шүү дээ. Тийм ээ. Хэлбэр нь. Гэхдээ амт нь бол шал өөр. Энэ олноор мэдэхгүй бол амсахгүй. Рамен идэж байгаа юм шиг амтагдаж байна. Яг л рамен л байна. Энэ гэхдээ гоё байна. Надад бол тухтай амттай байна. Тийм ээ. Тэгэхээр бүр ингэж харуулах уу? Ийм <clears throat> хурц ядаргаатай олон амт биш. Эсвэл хэтэрхий амтгүй биш яг гоё дундаж байна тийм. Аймар олон амтлагч холдсон юм шиг харагдаад санагдаа ингээд зурагнаас нь харахад. Идэхэд жоохон ядаргаатай нэг нэмүүсээ ам руугаа хийчихмээр гэж. Халбуудаж идэж болох юм шиг. Тийм. Аа тийм шүү. Би энд 10-аас 7 өглөө. Би 10-аас 8 өгчдөө бас байгаа л. Би хамгийн нялуун наггетс дуусгачмаар байна. За. Шоколадтай сухар шиг харагдаад байгаа юм. Тийм ээ, тийм ээ. Угаасаа тийм байна. Дотроо хэлбэртэй юм байна. Хэлбэргүй л шүү. Энэ зүрхэн шүү. А тийм шүү. Энэ бөөрөнхий. Зүрхэн болон бөөрөнхий байдаг юм. Эсвэл энэ алдаатай бөөрөнхий байх. Манай за чи зүрхэн гээд. За. Тийм шүү. Чи бөөрөнхий гээд баялаа. Мм. Энийг юм адилхан санагдаад байгаа юм. Аймар адилхан амттай. Юу юм бол энэ? Энэ аймар гоё надаа. Хөөсөн байгаа хгүй юм зөөлхөн заяо. Аймар зөөлхөн тэгснээ юм аймар шоколадтай харагдаад байгаа штэ. Нялуун шоколадтай гэсэн чинь цаанаа жажлангууд сүү амтагдаж байна. Гоё юм байна. Аймар гоё юм. Үнэр нь болохоор яг юм какао үнэртэж байна. Тэгээ үнэр нь ингээд яг юм нялуун юм шиг санагдсан тий. Тийм. Үнэртэнгүү шууд. Яг аймар какао үнэрт. Тал энийг өглөөний цайтай идвэл гоё юм шиг. Тийм ээ. За Бадмаа энийг дахиад явуулаарай. Бадмаа энийг дахиад гэсэн үг. Бадмаа нэг дахиад явуул. Бадмаа яг энийг дахиад явуулаарай. За баярлалаа. Энэ 10-аас бүр 10 10 10 10 10 надад бол. 10-аас 9. За. За сонго. За энэ хөөсөн чихрийг сонгоё. За. Энэ бол хардаа найзуудаа гүзээлзгэнэтэй Marshmallow. Marshmallow. Хөөсөн чихэр. Тэ? Монголоор marshmallow хөөсөн чихэр үстэй. Ингэж. One marshmallow. Shake it up. А тийм marshmallow. Энэ хардаа дотор. Дотроо гүзээлзгэний ийм гоождог юмтай болохоор бид хоёрт таалагдахгүй байх гэж би бодож байна. Тийм байна, за. Дунд нэг хазаад үзчих. Тийм ээ. Аа, азаар гэхдээ энэ аймар жоохон юм байна. Тийм. Жижигхэн. Нөгөө та хэд бид хоёрын бичлэгийг үздэг бол бид хоёр нэг юм голдоо юм варень шиг юм юмтай тэгээд мармелад шиг юм юманд бид хоёр дургүй. Тэгээ энэ дундаа тийм тийм маршмеллоу нь аймар гоё юм. Энэ голын жам нь аймар тодоо. Тийм ээ. Гүзээлзгэний жам шүү дээ угаасаа. Энийг халуун шоколадтай уулздаг юм байна. Гүзээлзгэнийг нь хасах юм бол 10-аас 10. Гэхдээ энэ чинь хэлбэр мэлбэр нь аймар perfect байхгүй хараач тийм. Пюм пюм пюм. Энэ та нэг юм нөгөө сүултээ юу? Тэгэхээр үргэлжлүүлж өгүүлбэрээ. Юу гэж ярьж байлаа? Гүзээлзгэнийг нь хасах юм бол 10-аас 10. Гүзээлзгэнийг нь оруулах юм бол 10-аас 7. Одоо 10-аас 8. Хоёр нэг л задалж байна. Наад чи адилхан юм байна. Энэ гурав хос байсан байна те. Тийм байна. Тэр нь ямар шаардлага байна? Баггүй. Энэ ингээ халбага юм шүү. Шууд ингээ сүү халуун сүү байгаа штэ. Тэрэн дээр ингэж жагаад ингээд ингээд ингэж болох юм шүү. Яа би аймар сэтгэсэн энэ угаас давхцсан уу санаа. Бид хоёрын түрүүний энэ идсэн ийм хөөрхөн байгаа штэ. Энэний модон чихэр шиг ийм хувилбар юм байна л даа. Тэгээ нэг ийм брэнд юм байна. Тэгээ бид хоёр энийг идэхээ боллоо. Тийм. Чи анадад өг, би дүүдээ өг. Тэгээ. За одоо эдэнд юмнууд байна. Энийг эндээс эхлээд задлаа үзчихье. Энэ болохоор нэг юм яг ирзэн чихэр байна уу? Лимонтой. Чи лим аки лимонтой юманд аймар дургүй. Лимонтой амттанд. Лимон Лимонд дуртай. Лимонтой амттанд дургүй. Амттанд дургүй. Лимонд дуртай юм уу тий? А лимонтой ундаа гоё шүү. Лимонтой ус мус. Лимонтой ус л уудаг би. Лимонтой өөр юм хэрэглэдэггүй. Яг лимон юм. Ийшээ орж ирж байна. Ингэж харагддаг юм биш үү? Зүрхэн хэлбэртэй юм бас. Бараг л зүрх шиг юм. Цараа. Пэжээ тавьчих. За. Энэ бүр хатаасан лимон юм шүү. Гадуураа кислотатай юм шиг байна. Эсвэл сахар юм уу нэг мэдэхгүй байна. Кислотан сахар хаа. Кислота би кислотанд дуртай. Миний ижил шалдгүй юм байна. Нөгөө нэг ингээ амьсгал авчтай байдаг. Дажгүй шүү. Тийм ээ. Дуртай хүмүүстэй гоё юм байна. Би болохоор угаасаа нөгөө юм оранжтай чихэр одоо ингээ Харибо марибо гэдэг штэ. Тэрний оранж тэр чинь ингээ өөр өөр өнгөтэй штэ. Улаан ногоон. Тэгээд ийм шар оранж хоёрыг нь идэж чаддаг байхгүй юу? Тэр нь ингээ ийм нэг юм лим нэг цитрусны нэг юм амт амт байдаг штэ. Тэнгүүд би жоохон ингээ харшлах гээд байгаа юм шиг болоод байна. Жоохноосоо л тийм болсон. Тэгээд энэ бол яг тийм юм байна. Тэгэхээр би идэж чадахгүй. Гэхдээ гоё юм байна. Тийм, надад ч таалагдлаа. Тийм, иддэг хүмүүстэй аймар гоё юм байна. Кислота нь хэрвээ сахар байсан бол надад аймар таалагдахааргүй лээ. Кислота байгаа болохоор гоё. Яг ингэж юм бүр. 10-аас 8. Би өөрөө иддэггүй ч гэсэн би энэнд 10-аас 9-ийг бараг өгч дөө. Энэ чинь бүр яг юм яг энэ зураг шиг байгаа байхгүй амт нь ингээ 10-аас. За нэг зэрэг задалж манай хоёрыг адилхан юм шүү дээ. Тэгээ энэ дотор юу байгаа юм бүү мэд. Энэ хатаасан жимс юм шиг байна. За. Энэ хатаасан. Би кивиний харшилтай. А тийм үү. Би кивиний bubble tea уугаад миний хоолой боодог гэдгийг би мэдээд яг ингээд паникнд орж ирсэн. Мэдчихсэн гэж юу? Volume Plus-ыг алхаа явж байхдаа бүр ингээд Энэ заяа ийм аймар том савлгаа тэгээ дотроо дөрвөн ширхэг. Энэ яг энэ хатаасан жимс юм уу? Яг хатаасан киви. Тэгээ ингээд дотор хардаа яг л дөрвөн ширхэг л байна даа. За би энэ жоохон хатчих. Жижиг хатчих. Жоохон хатахад бол гайгүй. Ой наа энэ хатаасан жимс байна. Би бүгдээр нь идсэн үү? Дажгүй шүү. Мм, гоё юм. Энэ ердөөсөө хатаасан жимс шиг амтагдахгүй надад. Чихэр шиг байна уу? Мм. А бүр Яа, юм хом. Тийм үү? What's that? What's that, brother? Энэ өстө муухай маань майдад үсттэй. Надад энэ нь илүү гоё юм. Киви энэ жоохон кислотатай байна. Киви гоё юм. Идээд сүүлдээ төгсгөлдөө яг ингэ кислота ингээд гэвэлж байна. Энэ гоё юм. Тэгэхээр шүд өвтгөр юм байна энэ. Энийг эхэндээ амсахад гоё байсан заяо. Тэгсэн чинь яг ингээ хоёр дахь, гурав дахь амт нь бүр ингээ нэг юм өөх идэхээр нэг юм сонин нэг гэдэг штэ. Тийм мэдрэмж бүр ясаа орж ирлээ бүр ингээд. Тийм. Шалгаад. Энэ дажгүй байна. За шиш би. За Кивинд нь би 10-аас 8-ыг өглөө. Бас Би нэрээ 10-аас шүд өвтгөхөр юм байна. Тийм, би 10-аас 9-ыг өглөө. За. Нэг хувьд нь болохоор их хэдүүл шүд өвдөх юм байна. Эсвэл бид хоёр нөө ингээ дараалал нь идэж байгаа болохоор одоо жоохон шүд сонин болж магадгүй. Энэ нь яг хөө зүгээр энгийн л амттай. Тэгэхээр дахиж авч идэхээргүй. Би бол энэнд 10-аас 6 өглөө. За яг хөө эхний амт нь гоё байсан. 10-аас 1. За. За одоо За, хамгийн сүүлийнх. Жоон тгий царайлтай. За яг кул царайлаа гэсэн. За энд нь энэ мелон юм шиг байна. Мелон гэдгийг мэдэхгүй байна. Би монголоор гүзээлзгэн байна. Манго лимон байна. Усан үзэм байна. Оранж байна. Дахиад мелон байна. Дахиад гүзээлзгэн байна. За нэг нэгээр нь амсъя те. Оранжийг амс гинэ. За. За. Энийг бас идэж чадах юм болов уу? Энэ юу вэ? Энэ гав биш. Харин. Энэ им үү? Хөөе, байхгүй болчихлоо. Энэ зүгээр иддэг чихэр юм болов уу, зүгээр ингээд усан тэхүүс юм болов уу? Нөгөө усан тэхээр гэл дэлбэрдэг юмнууд иддэг тэр шиг ингээд хийсэн чинь ингээд шууд хэлэн дээрх элс бол байхгүй болчихлоо. Энэ ч гоё шүү дээ. Витамин С юм болов уу? Хүүхдүүдийн Энэ Б А үсэг лөө? Би үсэг цээжилж байсан. Өндөг сүү юу юу нь тольж иддэг юм болов уу? Би Япон өвгөн үсэг сурч ирсэн маа хирагана катакана гэд. Тэгээ энэ үсэг миний хамгийн дуртай үсэг байсан юм. Мартчих. За. За. За нөөлөн идэж үзэх үү? Ингэнэ. Витамин С. За. Үзэх үү эднийг? Ядаж мелонтойгоо аль нэгийг задалж үзье. Гүзээлзгэнтэйг задалж. За энэ оранжтай бол яг оранж байна. Амтыг би бараг мартчихлаа, нөгөө шоконд ороод. Ийм шороо юм. Ийм. Хазаж үзье да. Хар ингээд хазангуут шууд ингээд норж иж хайлж гин. Яг ингээд аймар хатуу заяа хазахаар ингээд нарангуут шууд байхгүй. Хөөе, энэ угаасаа бүгд кислотатай юм байна. Ердөөсөө юм нялуун амт алга дандаа нэг ийм амт байна. Энэ шиг ордог. Витамин С мэт юмтай юм байна л да. Тэр нэг хурдан дуусчих юм аа. Ердөөсөө ингээ идэж амжихгүй дуусаад байх юм. Тэгэхээр чинь бүгдийг идэх нь аргагүй юм байна. Тэгэхээр ийм олныг явуулсан аргагүй байна гэж үү? Чи ингээ яцаа ингэдээ хэлэндээ ингээ норохоороо наа чи ингээ халгалчих гаа. Энэ ёстой сонирхолтой амт байна. Би штэ энд бүтэц мүтэц тэгээ идэхэд сонирхолтой байдал майдал сав баглаа боодол хэлбэр дүрс амт мамт гэж ер нь бүх юм харгалзаж үзээд 10-аас 1 оноо өглөө гэж. 10-аас 9.5-ыг өглөө. За. Би яагаад 10-аас 10-ыг өгөхгүй юм бол би гайхаад тах өөрийгөө. Аймар таалагдахгүй байгаа юм байл яг пүг гээд. Би бол энд бас 10-аас 10-ыг өчтөө. Дажгүй л юм байна. Тэгэхгүй юм. 10-аас 10 гэснээ дажгүй. Үгүй энэ харин ингээд зүүрлэж болохгүй. Гэхдээ ингээд гоё байгаа байхгүй муухай биш таалагдаад байна надаа. Тэг ингээд донтох гээд байгаа байхгүй ингээд тэр нэг ингээд сонин хайлж байгаа мэдрэмж нэг авах гээд. Харин тийм. Ингээ ангаагаад ингээ. Харин чимээ гардаг гэсэн бол бүр гоё ингээд Тэгээ. Харин тийм. За энэ амтнууд нь бол яг юм үзээлзгэн юунд л амтагч юм дөө. Оранж нь яг оранж. Пологцтлоо идлээ. Тэгээд ийм гоё олон юм явуулсан Бадмаа найздаа баярлалаа. Бадмаа найздаа баярлалаа. Ice Dogs event тэгч. Хоёул дараа нь Бадмааг үзэх үү? Дараа нь дажгүй юм явуулаарай. Давар. Давраагүй. Тоглосон юм аа гэхдээ ердөөс ингээ гуйж асуулт асуугааг байхад ингэж явуулж байгаа. өөрөө явуулсан те. Тоглосон шүү сая. Гэхдээ Бадмаа энийг нөгөө дахиад авна гэдгээ тоглоогүй. <laughs> Бадмаа найзынхаа ачаар ингээ хоёулаа бичлэг хийж штэ. Тийм. За. Өнөөдрийн бичлэгтээ хамт байсан баярлалаа. Баахан бид хоёр жоохон яаж ч те. Төсөөрөө тийм сонио эхнийх дээр ингээ ангааж мангаагаад. Сая сороод гээд дажгүй боллоо. Бусдаараа ч яах. Ice Dogs Ruby байла. Ice Dogs Saki байла. Вуф вуф. Хөөе. Subscribe хийгээрэй. Subscribe гэдэг шүү дээ. Subscribe хийгээрэй, лайкаа дараарай. Залуусаа, найзуудаа. Манайхаа share хийгээрэй. Бид хоёр гоё тастаад мим болгоо. Тийм бид хоёрыг гоё тастаад мим болгоорой гинэ. Нээрээ бид хоёрын бичлэгийг ингээд тастаад ингээд нөгөө Instagram тавьдаг штэ. Тэрийгээ гоё манай Ice Dogs аккаунттай хамт collab хийгээд постлоорой. Бид хоёр руу гоё collab явуулаарай. 안녕.